хүн төрлөختөн үүссэн цагаасаа тулгарч байсан гайхширал, айдас, эргэлзээ бүхний учхийг тайлах эрэл хайгуул хийсээр ирсэн билээ. Сод, саниуч нэгний ажиглалт, туршилт, галт хүчинд итгэж ирсэн хүмүүсийн хандлагыг өөрчлөн, эцэстээ харь холын од гарагсыг судалж, хиймэл оюун ухааныг ашиглах хүртлээ хөгжөөд байна. Шинжлэх ухааны нууц бас нөөц дуусшгүй үргэлжлэн. Монгол улсын хөгжилд миний оруулсан хувь нэмэр гэж яхасаа илүү намайг хөгжид төлөвшөхөд Монгол улсын оруулсан хувь нэмэр бол харьцуулахгүй. Алшхам жилийн тэртээ Говлтай аймгийн Бэгэр суманд Алтай нурууны төгсгөлийн өндөр сайхан уулсын дунд нутаглах Малчин ард Дүгрийн гэрт хоёр дахь хүү мөндэлсэнд Рэгдэл химээн нэр идэжээ. Дүгрүгайх зулаа зулаагаан гişгэд төрсөн ахトゥ 9 хүүхэдтэй өнөр өтхөн айл байлаа. Тэр үед хөдөөгийн амьдрал нэг их сайн байгаагүйч амьны цоомалтай аав ээжийн хайр халамжинд бүтэн өссөн юм. Манай нутаг бол их сайхан нутаг. Ер нь манай нутгийн чинь бол мөнгө амсартай алтан дэвшин нутаг гэдэг. Иргэн тойр их одоо Монгол Алтай нурууны өндөр улс иргэн тойрон, өндөр улстай. Голдон их нам дор газар говьтэй. Тэгээд намар ороо ихэн харах юм бол уулын ороогоор цас орцсон. А голн шаргалтаад байж байгаа. Тэгээд одоо мөнгө амсартай алтан дэвшин шиг гэж ярьдаг ийм сайхан нутаг. Намайг ухаан ороход Хөдөөгийн амьдралд ховсгол шинжиллийн салхи эд сэвэлзэж байлаа. Энэ бүхний дунд соён гэгэрэх, соёлт хүн болон төлөвшөх томоохон үйл хэргийн гэрчин болж үлдэж дээ. Монгол улс чинь нөгөө нэгдэлж хөдөлгөөн гэж өрнөд. Одоо малчин ардуудын дийлэнх хэсэг нь нэгдлийн гишүүн болоод ингээл манай улсын социалист бүтээн байгуулалтын эрчимтэй бүтээн байгуулалтын жилийг эхэлсэн. Тэр нэгдлийн гишүүдийнхаа ар гэрийн одоо эмгтээчүүдийг бичиг үсэг тайлах, бичиг үсэг сургадаг. Тэгээ манай ээж бол тэр бичиг үсгийн бүлгэмд нь орсон. Тэгээ би яг жоохон хүүхдээ ээжтэйгээ зүгчээл ард нь зогсож байгаа бол. Тэгээл тэнд бүлгэм төгсөлтөд одоо уншаас сурцал төгсөл тө. Монгол орны үндэсг болон бүрд бичиг үсгийн бүлэг байгуулагдлаа. Бичиг үсэг үлэмдэх хавас сохор дугаатл гэж өөрийн үзэл бодлыг илэрхийлэн бичиж байгаа энэ хүний сэглийг эрдэм соёлын гэрэн гэрэлт зам дорлоо. Хүүхдүүдтэй заримдаа нэлээ гайхуулж ярих дуртай л тийм. Би бол анхныхаа ормоныг 5 настай өгтөө үзсэн юм шүү гэж. Ном их өөр байсан. Ном сонь дайрлцсан, олдсон болгоныг уншаал. Олдсон болгосны одоо нэг настай олсуудаа ярьж өгөөл ингээл явж итгэл тийм хүүхд байсан. Сайлчин ээж миний нүдэн дээр бичиг үсэг тайлагдлаа гэсэн алтан үсэгтэй өнгөлөх гардан авч байсныг их тод санддгийм. Нүүдэлчин ард түмэн нийтээрэн бичиг үсэг сурыг амьдрал ахагаан дээшлүүлэе гэсэн хүсэл тэмүүлэлээр дүүрэн он жилүүд байсан. Нэгдүгээр ангиас аваад 10 дугаар анги төгсөхдөө бол 7 жил дотор байр, сургуулийн дотор байранд байсан. Нэг жил нь бол одоо хамаатан садны айлдаа байх жишээтэй, нэг жил нь имээтэйгаа байх жишээтэй. Нэг жил нь бол ахтайгаа зөв хоёулна нэг гэрт амьдрал ингээл. 10 жил үндсэндээ бол би бол дотор байрны хөөх. Тэгэхээр дотор байранд бол сайн сайхан юмч байдаг бас яхан саар юмч байд. Сайн юм нь юу байна вэ гэхдээ зэрэг дүү нартайгаа харьцаж сурна, ах нартайгаа харьцаж сурна. Эргүүдээ нийгэмшиг талдаан бол дотор байрны хөвгдүүд, гэртээ өссөн хөвгдүүдээс бол арай өөр. Тэгэхээр дотор байрны хүмүүжилч нь бас хүний нэлийн хүн болгоно. Дутагдaltaй тал бол эргүүдээ өлсдөл байсан. Бид нар дотор байранд байхдаа өдр болгоо өлсдөг. Хүний биеийн эрүүл мэндэд хор хөнөөл болохгүй ч хоол хүнслийн дутагдлаас өөр асуудал. Зүгээр л ходоод үлсэхдэггүй. Одоо өвчин зовлон маш багтай, харьцангуй их эрүүл чирэг ингээд өссөн явдал бол магадгүй тэр яг өсөлтийнхөө чухал үед өлсөжсэнтэй холбоотой байж мэднэ. Манай сумын сургуульд 90 хүүхэд 7-р анги төгсөхөд аймгийн дунд сургуульд дэвшин суралцах ганцхан хуваар ирдэг юм байна. Хүн ам цөөн байсан тэр үед бүхэл бүтэн суманд ганц хуваар ирнэ гэдэг бас л чанга даваа байж дээ.
гэсэн ч цаашид суралцах хорвоо ертөнциг танин мэдэх хүсэл тэмүүлэл минь надад итгэл төрүүлсээр байсан юм. 10 жилийн дунд сургууль төгсөөд бас гайгүй төгсөө яг уу ер нь бол манай сургуулиас 2 хүүхэд алтан медальтай төгссөн. Тэр үед чинь алтан медальтай бүх хичээлдээ онц төгсвөл алтан медаль өгдөг байсан. Тэгээ сургуулийн төгсөөд хамгийн дөрөв нь орж гадаад сурх хуваар аваад тэгээд амралтаар нутагтаа очиход аав бол аав ээж ихл баяртай туссан. Тэгээд буцаагаад сургуульд явах уу гаргаж ихэд аав замда хоёр мөртэй хүн явна шүү дээ. Ганцхан юм загсаа. За миний их үү гадаад орноос ихнэр авч болдгоо юм шүү гэж. Сургуулаа улаан дипломтой төгсөж гадаадд их сургуульд сорно гэдэг ганц миний гавьяа биш юм. Тэр үеийн багш нар гэдэг бол шавнырийнхаа төлөө бүхнээ зориулдаг онцгой гойд хүмүүс байсныг санан дурсахад сайхан байна. Ерөөсөө сайн багш гэдэг бол эцсийн дүндээ энэ улсыг бүтээд юм байна. Ангийн багшаас л асууж байгаа. За энэ гадаад 5% аль нь одоо илүү ирээдүйтэй ажилтайхаа хувьар байх вэ гэсэн. Тэгээ манай багш бол энэ биохим гэдэг юм аяг л аа. Энийг бол энд бол хинч мэдэхгүй байна. Тэгэхээр энэ бол шин юм байтаар нь. Тэгэл би биохим гэдэг юм мэрэгжлийн аваад. Онгоцоос буугаад отын зах руу орж ирээл үр гайхаж байгаа юм шиг. Ямар том, ямар олон энэ дэр байшинтай. Тэр үед одоо энэ Баянгол зочд буудл гэдээ байгаа. Улаанбаатарт энэ хоёр байшингийн 3-1 төрхөн дэр байшин байгаагүй шүү дээ. Тэнгэрт улс хоёр байшин харагдаад. Ирэл гайхсан да ер нь. Ийм отч ирнэ. Яаж хүн амьтэн төөрлгөө амьдэрч бие биенээ олдын гимэрл байсан. Тэгээд ирхүүр усайхан галт тэргэн цуугаал. Бөө баяртай хөгтөлд явсан шүү дээ. Тэгээд ирхүүгийн их сургуулийн хилний бэлтгэлд ороод нэг 7 онсны дараа л үнэхээр хүний нутаг гэдэг бол өөр юм байна гэдгийг ойлгож байгаа юм. Гэр их сан. Эхлээд явхад бид нар чинь нэг 1500 төгрөг өгч байгаа юм. Тэр нь юу ах хөгтөлд зэрэг нөө хувцас олж өгсөн. Тэгээд одоо гадаад төвж байгаа оюутнуудад одоо нэг манай их дэлгүүрийн хамгийн дээд давхарт тасаг нээгээд 2 өдөр ажиллаулна. Тэгээд тэр 1500 төгрөгөөр чинь тэр өдрөөс асар их хувцас авна шүү дээ. Тэгээд гадаадд одоо Монгол улсаа төлөөлж очиж ийн гэдгийг ойлгуулад байгаа юм. Хөө тэгээд хөдөөний хөгтөвч нь өстой янзын ангарч аваал. Тэгж очиод 3 дугаар хурс төгсөөд ирэхдээ зэрэг дахиад 1000 төгрөгөөр дахиад уцсахгүй. Тийм л их бодлоготой л байсан байгаа. Тэгээд 100 ирэхэд 100-ны амралтаар энэ 2-7 хоног бас ажил хийл гэн. Одоо тэр үед чинь одоо манай энэ урдлын хүүхдийн паркийг байгуулж исэн. Би бол тэр паркт зүлэг суулгах ажил бол 2 жил явж исэн. Тэгээд ажил хийл гэж чад. Ажлаа хийгээд дуусгахдаа зэрэг нөгөө мөнгө ч өгчихсөн шүү дээ. Ингиж би онд сайн суралцаад шинжлэх ухааны академид эргэн ирж ажиллах том үүрэг даалгавар аваад анхудаа хилийн дэс алхаж билээ. Тухайн үед боловсон хүчнээ бэлтгэх, амжилттай сургах, эргэн ирж эх орны бүтээн байгуулалт, хөгжил дэвшилд хувь нэмрээ оруулахд төрийн бодлого гойд анхаардаг байлаа. Гэхдээ ер нь хүмүүнийг одоо хариуцлагажуулах алхмыг бол бүх талаас нь хийж исэн байгаа. Би бол ямар ч үс ингээд ирээд ажилтаа байна гэдэг бол хүнд маш том итгэл үнэмшил төрүүлдэг. Тэгэл актимда ирээл, актимда ирэхдээ зэрэг химийн технологийн хүрээлэн эрдэм шинжилгээний дадлагжигч ажилтнаар томлилтгой явуулчихж байгаа. Дадлагжигч ажилтан гэхдээ зэрэг бас жоохон гологдоод надад. Тэгээд химийн хүрээлэнгийн захирал Балдан гой гэж хүн байсан. Бас их мундаг хүн тэр бол. Захирлаа би одоо дадлагч ажилтан гэдэг ч одоо нэг дадлаг хийдэг л үе юм шиг байна. Би бол ер нь тэнд лабораторид их ажилласан сайн мэднэ. Шууд эрдэм шинжилгээний туслах ажилтнаар орж болдгоо юм уу? Манай захирал баахын нээжсэн болон шттэ. Дадлагч ажилтан бол 750 төгрөгөөр салдан чинь. Туслах ажилтан бол 600 төгрөгөөр салдан чинь гэж. Тэгээ тэр үеийн 750 төгрөгийн салин гэдэг бол эргүүдээ яамны газрын даргаын салин гэсэн үг шттэ шүү. Академийн одоо хүрээлэнгүүт ажиллах улсуудыг бол тэгж их дэмжижсэн байгаа. Ажил амьдралын хаан анхны гарааг шинжлэх ухааны академи гэдэг оюуны ундраг уурхай улсын их айлаас эхэлсэн намтартай. Хаач явсан сайн багш,
сайн хамтрагч, сайн удирдагч таардаг бич хувтай хүн шүү. Тэднийхээ дэмээр өсч өндөж, өнөөдрийн хүртэл 40 гаруй жил өөрийн мэрэгжилдээ үнэн ч амьдрлаа. Батга гэж одоо манай биохимийн засгийн эрхлэгч доктор хүн байсан. Монголын далдартай хиймчдийн нэг. Ер нь Монгол улсын шинжилгээ ухааныг хөгжүүлэхэд бол бодиттой хөв нэмэр оруулсан цөөхөн хүний нэг л дээ. Крепсийн циклэр нэг илтгэл өчөө төр. Тэгээ дасгийн хандаа нэг семинар хийгээд ятах. Тэгж байгаа чамаг ямар ажилд тавихаа би одоо шийтгэх гэж байна лгээ. Хизээ мэлдэж болох уу гэсэн. Аа чи нэг 7 хоног л мэлтгэж болох уу гэж байна үе тэгээ. Ерөнхийдөө сургууль дэнгийн төгсөөд ирсэн. Өө би маргааш семинар хийч болох уу гэд гсэн над руу нэг том харлаа манай бодгаа. Өчи чадах юм уу гэж чадна уу чадна гэсэн чинь за алуу диплом нэг өгөх гээд. Тэгээ диплом хараад тэр чинь нэг улаан диплом гарчаад. За за боли боли семинар энтэр хийх юм боли шууд энэ дээр энэ сэтгэв дээр чамайг авлаа гээл. Тэгэл авчихсан. Бадгагаас би их юм сурсан. Эр хүн ямар байх ёстойг, удирдахч хүн яаж ажилддгийг, эрдэмтэн хүний ёс зүй гэд их сургуультч заахгүй эрдэмийг надад сургасан юм. Монголд ургадаг цэрлэг жимсний судалгааны ажил амжилттай болж байтал санаанд байтугай зүудэнд ч оромгүй ажилд томилогдлоо. Монгол хүн сансарт нисэх боллоо. Би бас л азтай хүм. Тэгээд Монгол хүн сансарт нисэх болсон чинь шинжилгээ ухааны академиа сансар судлалын дасаг гэж байгуулад. Манай орон сансрын хамтын хүчээр судлалын эзэмшгэд 50-аад оны сүүлчээс Энчер Космос програмд 1967 оноос эхлэн оролцлоо. Манай орны шинжилгээ ухааны хөгжил түүний амжилт нь юуны өмнө ахトゥ зөвлөлийн толгойд улс социалист орнуудын нэгт хамтын ажиллагааны үр дүн юм. Олон улсын сансар судлалын интеркосмос гэдэг том програмтай. Тэр том програмынхаа хүрээнд одоо социалист орны хоёрыгдийг сансарт нисгэх гэдэг том зорилт тавиад тэр дасгад харьцангуй залуу тэгээд одоо ер нь 90-эдвэртэй нэг 8 хүнийг улс орондоо яаж сонгож аваад бид нараас ч асуугаагүй ерөнхийдөө л хувийн хэргийг үзэл. Тэгэхэд намайг сонгож аваад тэгээд би тэр сансар судлалын дасгийн анхны 8 хүний нэг лдэ. Тухайн үед сансар судлалын тасаг бол улсын нууц байлаа. Судалгааны ажил, тэмдэглэл, туршилт бүгд лабораториас гарахгүй ширээний нүдэнд цоочтой байдаг байлаа. Тэгээд заримдаа чи нэлээ оройтчураа дептрийн ширээн дээр хайчгаа явхад дутууд явандар дуудна. Орой уулгыг шалгаж исэн шиг байгаа. За та яагаад тэр нууцын зэрэгэлтэй материал ил тав өргөсөн? Тэр байтга манай нэг эрдэмтэн манай засгийн сансар судлалын засгийн нэг орс явж ирээд вокзалдаар цүгтэй юм уулгаад алдцсан. Бас нөгөө дуршилтай холбоотой тэмдэглэл энэ төр явна шүү дээ. Тэгээд ерөөс ажилдаа хариуцлага ганц гэж шууд ажилласаа нь алж ирсэн. Хэдийгээр хараа хяналтандор ажиллаж байсан ч миний ажил амьдралын хамгийн сайхан он жилүүд сансар судлалын тасагт өнгөрсөн юм. Өөрийн бодсон сансан эрдэм шинжилгээний туршилтуудаа баяр жаргалтайгаар хийх боломж нөхцөлийг улс бүрдүүлж өгсөн юм. Эрдэмтэн хүнд үүнээс илүү сайхан зүйл гэж үгүй байх. Одоо манай гүрэ эрхчээ Баатарын сансарт хийсэн 30-аад туршилт байгаа. Тэр 30-аад туршилтын 10 гаруй туршилтын програмыг боловсруулах, зарим туршилтын өөрөө бичих. Энэ бүх ажлуудыг бол харьцангуй их залуу насндаа ингэж орж хийгээд бид нар чинь зөвөрөө залуу 20 гэд настай эрдмийн зэрэгцэл хамгаалсан хүн болов арга байхгүй. Тийм байхад бол тэр төвшөнд сансрын нислэгийн эрдэм шилгээний програмыг бэлдэн гэдэг бол бас л үнэлүүл үнэлэхээр ажил хийцэн байгаа. Гүр эрхчээ Баатарыг сансарт нисээд ирсний дараа орсын хэвлэлүүдээр Монголын сансрын хамтарсан нислэг бол хамгийн амжилттай нь болж байна. Яагаад гэвэл энэ сансрын нислэгийн 7 хоногт сансар тавьсан туршилтынхаа 70% Монголын залуу эрдэмтэд өөрснөө боловсруулж гисэн. Хамтарсан нислэгээр хамгийн олон туршилт хийх орны тоонд орж явдгийг.
Тэр бол одоо бас монголчуудын явсгаа самбаа энтрийг харуулсан нэг л ажил л да. Энийн 11 нь эмнэлэг биологийн туршилт байдаг. 11 нь туршилтынхаа яг 4-ийг Монголын эрдэмтэд өөрснөө санал болгож бий дааж хийсэн. Үнэхээр баргын сансарт ниссэн юм шиг байгаа ч бид нар бол бас баг залуу туршлага багтай байсан гэдэж бас л гайгүй гайгүй туршилт бодож олоод ингээ хилгэцсэн байна гэдэг. Тэнд бол үнэхээр одоо таашаал авчаасаа үнэхээр сайхан байдаг байсан. Яг өөрийн гардаж боловсруулсан туршилт бол чацарган. Энэ юу вэ гэхээр чацарганаар баяжуулсан 6 хоолны туршилт сансрын нисэгчдийн хоол хүнсэнд багтаж маш сайн үр дүнг үзүүлсэн явдал байлаа. Сансрын нөхцөлд сансрын тэр олон янзын туяанаас сайн хамгаалдаг гэдгийг бол нотолж байгаа. Хоёрдугаарт бол хүний бодисын солилцоо энэ сансрын нөхцөл чинь хүний бодисын солилцоод бол асар их өөрчлөлт төр. Нөгөө газрын татах хүчин байхгүй учраас бүх биед цус жигд хуваарлагдана. Тэр жигд хуваарлагдсанаас болоод хамгийн нэгдүгээрт бол одоо толгой төчтөг цус нэмэгдээ толгой өвдөн. Хөл төчтөг цус багаснаас болоо хөл даар. Исийн дотор явж байгаа бодисын солилцоод өөрчлөлт орж байгаа. Цусны хуваарлт өөрчлөгдснөөс болоод. Биохими ухаанаар аваад үзэхээр хүний хөгжилтийн процессыг хамгийн хүчтэй дэмждэг юмнуудыг бол чөлөөт радикал гэдэг байна. Тэгэхээр тэр чөлөөт радикалуудыг бол организмд үүсэж байгаа радикалуудыг устгаад байна гэж ийм том дүгнэлт гарч байгаа юм л да. Тэр чөлөөт радикалууд бол сансрын нөхцөлд бол хүний үед нэмэгддэг. Тэгэхээр гүрэрхч аваатрих бол огт нэмэгдээгүй. Тэрнийг бол ер нь жисрагын тустай л холбоо тайлбарлаж байгаа. Яг л цуг ниссэн Женебеко баатрих бол яг л сансарт ниссэн хүнийх яаж нэмэгддэг үү? Тэгэд нэмэгдээл явцсан байна. Ер нь хүн сансарт нисхийн учир утга бол зүгээр нэг сансарт нисээд их дэлхийдэн эргэж хараад ирэх биш, хамгийн гол нь эрдэм шинжилгээний сорилт туршилтыг л бүрэн дүүрэн хийсэн байх хэвээр, тэр нь эргээд улс орондоо хэрэгтэй зүйл л байх хэвээр. Монгол хүнсийг улс сансарт гаргах ийм зорилго тавьсан туршилтууд хийсэн. Чацаргана гэдэг бол өнөө үед эд эрч хүчээ авч байгаа бас Монгол улсын нэр төрийг гадаа дотоодод гаргаж байгаа ийм одоо хүнсний бүтээгдэхүүн болж байгаа. Тэр үед манай эрдэмтэд энийг анхаарч анзаарч бас энэ туршилтыг тавьж ирсэн их олзуур хоштой санагддаг юм. Хоол хүнс гэхээсээ гадна сансрын нисгчдийн одоо бие организмд сайн талын нөлөө үзүүлэх энэгээрийн илүү ач холбогдолтой юм зүйл байсан. Шинжлэх ухааны дэлхийн төвд болсон хэрэглэн бакурал дээр сансраас дэлхий ямар харагдаж байна? Биологийн ямар ямар туршилт хийв гэсэн асуултанд сансрын нисгч Женебеков хариуллаа. Сансрын удмаас их дэлхийн гарахад холгүй сайхан байдаг. Хөлгийн бүхийн цонхоор гаргаад ер үсийн гойд сайхан өнг үзмжийг мэдэрдэг юм. Газар дээр байхдаа хийсэн олон тооны дасгал сургуулийг сансарт бид нэгэн адил үргэлжлүүллээ. Энэ удаа бид хэд хэдэн эмнэлэг биологийн туршилтыг хийсэн. Энэ туршилтын үр дүнг тодорхой гаргах болно. Чацарган туршилт бид хийлээ. Чацарган эрүүл мэндэд үнэхээр ашигтай гэдгийг мэдгэдэг. Олон гайхалтай эрдэм шинжилгээний туршилт нээлтийг сансар судлалын тасгийнхан хийж чадсан. Төрийн бодлогоч эрдэмтдээ сургадаг, дэмждэг, шинжилх ухааныг хөгжүүлэхэд тууштай анхаардаг байлаа. Сайхан юм нь юу байв нөхцөл зэрэг бид нарт асар их эрх мэдэл өгдөг байсан. За та нар ямар туршилт хиймээр байна? За Орсын сансар судлалын ямар хүрээлэнд орч ажиллаж мэрэгжилдэж ишл үлмээр байна. Тэрнийг л зүгээр хилчих. Тэр болго явуулчдаг байсан. За одоо энэ туршилтанд ийм ийм одоо бодис өрөвлж хэрэгтэй байна. Энийг одоо гадаадаас авмаар байна. Гэх юм бол одоо тэр материал хангамжийн бааз гэж байлээ шүү дээ. Тийш шууд захиалга өгөөл сарын дотор ороод ирдэг. Ерөөсөө бид нарыг бол бүх талаар дэмжиж гээсэн. Тэр бол маш гоё байсан. Ингэж зөвлөлт Монголын хамтарсан нэслэг олон мэрэгжилтнүүдийн итгэл, сэтгэл, зүтгэлээр амжилттай болж Монгол хүн анх удаа сансарт ниссэн түүхэн үйл явдал дэлхийн санарт хүрсэн юм да. 1981 оны 3-р сарын 22-нд Ас Манцаме дэлхийд дахин мэдээлж байна. Зөвлөлт холбоот улсад өнөөдөр Москвагийн цагаар 7:59 сансрын союз хүчингийн сүлгийг хөргөлөө. Хүрэгч Баатарыг сансарт ниссэн өглөө
сансраас бууж ирсэн өглөө энэ чи Улаанбаатар шал өөр болцсон байсан шүү дээ. Одоо хотын гудамжаар явж байгаа бүх автобус нь сонгон доор өөр айлаа ууцсан баяр хүргэсэн бичгтэй үрэгч Аваатарын зургтай том плакат энэ төр хатцсан ерөөсөө л ер нь уулцсан хүн болд нь нэг тийм энэ хэсэн. Бус орнуудын хамтарсан нислэгт бол 70 орчим хувийн Орсын эрдэмтэд боловсруулж өгдөг байсан байна. Тэгээ манайх бол монголчууд өөрснөө 70 орчим хувийн боловсруулсан. Тэр бол их гайхалтай байсан. Тэр улс орны хэмжээнд бол маш ээрэг нөлөө авчирсан байх л гэж байна. Монгол залуу эрдэмтдийн олон туршилтууд хүн төрлөختний хүсэл мөрөөдлийн оргил болсон сансар окторгойд биелэлээ олж үлээ. Харин өнөөдөр 38 жил өнгөрчээ. Тэр нислэгт болов нислэгийг бэлтгэх ажил, сурвалжлах одоо олон нийтэд түгээн дэлгэрүүлэх энэ ажилд бол үндсэндээ 300 гаруй хүн оролцсон байдаг Монгол хүн. 1981 оны 3 дугаар сарын 30-нд ТАСС Манцама мэдээлж байна. Өнөөдөр Москвагийн цагаар 14 цаг 42 минутад Союз 39 хөлгийн бөөгч аппарат зөвлөлт холбоот улсын тооцоолсон газарт Жицказган хотоос зүүн тийш 170 км зайтай буулаа. Нилийн хэсэг хүн болов төрийн дээд шагналуудаар шагнах гээд бэлтжижсэн. Харамсалтай тэр үед Ширэндүү гуайг буруутах одоо компани ажил явагдаад тэр сансрын нислэгтэй холбоотой ажлын бүх үрдэнг болов зүгээр тэгэл дараа тайчсан байхгүй юу. Тэгээ явууж эн чинь бол 2000 онд үлүүдээ Путин гуай Оросоос ирлээ. Манай хоёр орны түүхэнд алтаар бичигдсэн хуудас зөнгөө байдаг. А тэр дотор байгаа алтан хуудсуудын нэг болвол энэ сансрын хамтарсан нислэг юм а гэж тэр хэлсэн үгэндээ. Зөв тэмдэглэж хэлсэн л дээ. Тэгэд одоо 20 жилийн дараа тэр шагнах гэж байсан улсуудаас нилэн гэдэг үнийг л анхудаа шагнаж байгаа. Тэгэхээр 20 жил чинь зарим нь өвж бас бурхан болчихжил байгаа юм л да хөрх юм. Шинжлэх ухааны салбар судлах, сурах тусам хүнийг улам л гүн рүү татаад байдаг хүчтэй зэвсэг. Сансар судлалын тасагт нэр төртэйгээр үүргээ гүйцэтгэсний дараа би аспирантурт сурсан юм. Дахиад ч суралцах хүсэл тэмүүлэл намайг цааш хүртэлсээр байлаа. Германд докторт явах бол тэр Гумбольдын нэрмэгтэх сургууль гэж бас л олон жилийн төвхтэй Германы том сургууль л дээ. Тэнд очиод 3 жил ажиллаад. Тэгээ Германд би өөрөө сургалж яваад тэр Арпорт гэдэг профессордоор очисон. Одоо арчилсан Германы хамгийн том эрдэмтэн байсан л да сүүлдээ нь битсэн би. Тийм томч гэж мтээгүй ер нь Германд дэлхийд алдартай нэг бие охин имч байсан. Тэр бол Арпорт гэж хүн очиход байж исэн. Тэгэл очивол таны шав болъё гэж болцсон. Тэгээ тэр хүнээс бол би ер нь одоо энэ шинжлэх ухааны хөгжлийг лабораторид туршилт хийж яхад яаж харддсан байноу энэ хүн гэдгийг сурч авсан одоо ийм л их л азтай. Тэгээ доктор хамгаалаад ирсэн. Ирээд би нөгөө биохимийн лабораторид орсон. Тэгээ лабораторид ороод бас нэг жилч болоогүй байж байгаа лабораторид эрхлэгч болоод тэгээд манай лаборатори дотор одоо уурга судлалдаг нэг групп байсан. Тэр группийн маань одоо бид нар бүхний багш бас Батбүк гоо группыг ахалдаг. Би бол тэр группт ажилладаг. Хэд хэдэн уургийн бүтцийг тогтоосон. Монгол улс ч бол уург төвх идэхтэй. Энэ уург бол хүний одоо хүнсний хэрэгцээний хамгийн чухал зүйл. Уург хэрэглэхгүй бол хүн бол удаан амьдрахгүй. Сүүний уург нас хүсүүлэл тэгэл одоо тарьмал ургамлын уург гэдэг. Ер нь уург гэхдээ арширны уург гэдэг. Тэгээд тэр уург төвх идэхийг ашиглах 6-7 технологи боловсруулад боловсруулсан технологи бид амьдралд хэрэгжүүлж ард түмний ахуйн хэрэгцээнд хэвшүүлэхийн тулд ур ухаан, мэдлэг чадвар, байгаа бүхний дайчилсан завгүй он жилүүд салхишгэл өнгөрчвөлээ. Энэ хүч хөдөлмөр маань биелэлээ олсон юм. Шингэн сүүний уур гэдэг нь хүн хазаа даахгүй аар уушиг байдیں۔ Тэрнийг усан дуустдаг хэлбэрт оруулаад буцааж атаагаад тэр нь бол казинат натр гэдэг нэртэй. Тэрнийг бол ер нь бас гадаад баг хэмжээгээр хүртэл гаргасан шүү дээ. Ямар ч хүнсний бүтээгдэхүүнийг баяжуулж болдог.
Тэрнийг бол Монголд нь манай тэр Маккамбиатын хямны үлдвэрт ашигладаг байсан. Биптид гэдэг юм ус нь уургийг жижиглэхээр тэр биптидээр одоо микроорганизмын тэжээлийн орчин хийгээд. Одоо гадаадын тэжээлийн орчин бэлддэг дэлхийн нэртэй фирмүүдийн тэжээлийн орчинтой тэнцвэрч хэмжээний сайн орчин уургт орчин болж исэн. Тэр бол бас л ингээ хэрэглээн төвтөрсөн. За гуруудах гэсэн ампет гэдэг бүтээгдэхүүн гэсэн. Тэгэхээр энэ ампет гэдэг бол бас сүүний уургаар хийдэг. Сүүний уургаар хийдэг. Ер нь зүгээр амгийн довчоор хэлэхэд ампетиг бол ходоодгүй хүн уухтал 100% биеийн шингэдэг уург байгаа юм. Мис цаслын дараах сэхэн амьдруулах тасгийн өвчтнийг тамир тэнхээ оруулахад хэрэглээ зогсохгүй. Алдар нийгэмлэгийн тамирчид булчингаа сэргээх, эрч хүч орох зорилгоор хэрэглэж бүтээгдэхүүний эрэлт эхэлсэн. Финляндд хүртэл гаргаж экспортыг орлож байсан энэ бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн ачааллаа дийлхэ байж үлээ. Бид нар жилд нэг 20 тонн тийм уур хийгээд байхад ерөөсөө үйлдвэрлэх хөрөнгө оруулалтыг бол 3 жилдээ нөхөөл. Тэрнээс хаш бол цэвэр ашигтай ажиллана. Ажиллахаас гадна олон хүний эрүүл мэндэд хэрэгтэй ийм бүтээгдэхүүн болох гаргахаар байгаа гэдэг. Харамсалтай нь одоо бол зогсох байдалтай. 30 жилийн өмнөхийн дайтай тийм үйлдвэрлэлийн технологийн суурь гаргаж ирээгүй байх гэдэг бол үнэхээр улс орны түүхэнд маш их хөндлөлттэй үе гэж энэ бол олсон бичигтэй. Монгол эрдэмтдийн Монгол үнэний сүүнээс гаргаж авсан уураг агууламж чанар чансаагаараа дэлхийн хаанч өрсөлдөхүйц бүтээгдэхүүн байлаа. Харамсалтай нь үйлдвэрлэл байхгүй учраас эрэлт хэрэгцээ ач холбогдол өндөр энэ бүтээгдэхүүний патент технологи бүх зүйл нь цаасан дээр үн цэнтэй хэвээр хадгалагдсаар байна. Тэгээ тэр ажлын үр дүнгээр бол 96 онд одоо баг анхудаа шинжилх ухааны салбарт гэж нэрлэлжээж бид нарт бол төрийн соёрхол үртээс юм байна. Би тэгэхэд 44 тавтай л байлаа. Нас чи явж яндал гэж боддог байлаа. Одоо утга залуу л байсан бай гэж байгаа. Тэгээ тэр ажлын нэр маань уургт нэгдлийн бүтц функц боловсруулах технологи гэдэг нэртэй. Одоо сүүлд нь бол яг төрийн шагнал авсан байна. Хийсэн ажлын эргэ харахад гоо басч гайгуч юм хийцсэн байна. Тэгж л бодд юм ба юм хэн бол. Энэ бол бүтэн 10 жилийн багийн хөдөлмөр байлаа. Судалгааны ажлын онлын хэсэг гадны нэр хүндтэй санин сэтгүүлд мөн ч олон хэвлэгдчихвүлээ. Энэ нь дэлхийн шинжлэх ухааны эргэлтэнд Монгол эрдэмтдийн хийсэн бүтээгдэхүүн зүү ёсоор орж байсныг баталж байгаа юм. Одоо энэ хөгжсөн орнуудыг харахад хөгжих тусмаа шинжлэх ухаанаа дэмжиж байгаа юм. Хөгжиж байгаа орнууд дундаас бол одоо бид нар хол явах хэрэггүй л дээ хаттад. Шинжлэх ухаанаа яа дэмжиж гэнэ үгдгийг бол ойлгох гэсэн хүн болгоо ойлгохоор. Манай одоо тулан яг манай одоо шавнер бид нар бол яг энэ уурган судлал хийгээл явж л байна тасралтгүй. Тийм учраас нэг талаас өөрөө яг гардаж орж чадахгүй байгаа ч гэсэн нөгөө талаас тэд нар маань энийг бас их сайн авч яваа болохоор сэтгэл хангалуун явж байгаа. Ер нь шинжлэх ухаанд ажиллаж байгаа хүний нөөц байна. Тооны хувьд цөөхөн ч гэсэн чадахгүй хувьд бол бид нар бол дэлхийн номдчд байгаа гэдэгт итгэл төгсөв байгаа юм. Тэгэхээр одоо хамгийн сүүлийн 2-3 жилийн судалгаагаар бол монголчуудын Монголын эрдэмтдийн одоо олон улсууд хэвлүүлсэн өгүүлэлгийн өсөлт тэр өгүүлэлүүдээс авч байгаа гадаадын эрдэмтдийн шиллийн тооны өсөлт энэ үзүүлэлтээр бол манайх чинь Аз ТВ-ийн 46 улс дотор 20 дотор яваад байгаа байхгүй юу. Энэ бол их том амжилт. Дэлхийн мэдлэгийн санд оруулж байгаа хувь нэмрээрээ бид хаанч гологдохгүй. Гол нь үйлдвэрлэлийн бааз хөгжихгүй байгаад л асуудал байна. Одоо ингээд ярихаар хуучны хүн гэж хэлэх байх. Гэхдээ л социалист нийгэмд үйлдвэрлэлийн технологи дээр гойд анхаарч байсан юм. Одоо бол тэрөөс бол тэгж технологи нэвтрүүлэх зардал өтерхгүй байгаа. Нөгөө талаас бол манай үйлдвэрлэлийн технологийн бааз бол эрэггүй дээ. Бизнесмэнүүд бол гаднаас дандаа бэлэн технологи авчирч технологи бэлэн шугам авчирч ухсаад тэгээд үйлдвэрлэлээ явуулдаг. Тэдний бас нэлээд хэсэг нь бол Монголын төвөгтэй бол их муу тохирддаг. Одоо 90-ад он гэх чинь одоо 40 баг хүрээгүй л байсан баг туу. Ер нь бол бизнес орвол ордог л нас л да. Тэгвэл энэ шинжлэх ухаанд бас нэг сони юм байгаа маа.
энэ улс төрд орсон хүн гарч чаддгүй гэдэг шиг шинжлэх ухаанд орсон хүн бол ер нь гарахад төвөгтэй. Бас хөвдөө нэг амжуулах юм байна шүү дээ. Заавал. Энний гам бол голцоо мартчихад ороо очино. Ороо их нэртэй загнуул. Ерөөсөө тэгж явал өдгийг хүчиж байгаа. Гэхдээ одоо манай үеийнхээ ихэнх хэлэх бах. Инглиэгээ бид нар харамсаад байх юм алга. Инглиэгээ бид нар нэг том алдсан юм бол байхгүй шүү дээ. Ямар ч байсан энэ оюун ухааны өрсөлдөө яваад байгаа юм. Энэ бол их сонь. Нэг мэрэгжил, нэг одоо чигийн ажилдаар олон жил ажиллах бол хүний хөгжилд бол асар их ачаал багталтай. Ягаад гэвэл тэр талын одоо гол гол мэдлэг мэдээллүүдийг өөр юм бол авчихна. Хоёрдугаарт бол тэр хэрээр бол чи өөр их туршлагатай болно. Шинжлэх ухаанд хайртай эз бол орох хэрэгтэй. Шинжлэх ухаанд хайртай биш болвол энд ашиг харж ороод ямар ч амжилтанд хүрэхгүй л гэдэг юм. Лабораторийн туршилт эхлэхэд өдөр шөн цаг хугацаа гэх зүйлээс огт хамааралгүй болдгийм. Тэнд хичнээн шин нойргүй хонсныг одоо хэлж мэдэхгүй. Унтах нь битгий хэл алдах эрхгүй нэгт нимба хариуцлагатай ажил байдгийм. 20 жилийн дараа ч гэсэн лабораторид ороод ирэхдээ яг 20 жилийн өмнө байсантай л адилхан мэдрэмж төрдөг. Тэгж л тогтоож явж байгаа юм л да. Одоо бол лаборатори хэрэг бид нар 5-6 хүнтэй лаборатори байдаг. Одоо нэг их лаборатори. Тэр үед манай биохимийн лаборатори бол 46 хүнтэй том лаборатори. Дэрэгдээ жижиг үйлдвэрлэлийн цехтэй. Энэ довчор хэлэхэд лабораторид орж ирнэ гэдэг бол эрт орж ирж байгаа юм шиг л. Соёлт хүн төрлөختний мөнхийн баг нь бол шинжлэх ухаан. Энэ салбарта залуу халуунаас зүрх сэтгэлээ зориулсан мэн миний хүн болж төрсний бахтал билээ. Олон сайн багшийн ач гавья намайг цаашид цаадгүй өсч хөгжөхөд их түлхэц болсон доо. Одоо нөхөр бол л нөгөө карьер бол харьцан хурдан явсан. Эв чинь бол л одоо 30 гараад одоо нөгөө бодгоогоо өдөрчсэн биохимийн лабораторид эрхлэгч байсан. Шинжилгээний академид 2001 онд очсон хүрээлэн гэсэн. Тэгээд одоо шинжилгээний академийн ерөнхий эрдэмтэн нарын бичгийн дарга гэдэг ажлыг 2 сонгуул хийсэн 8 жил болж байгаа юм. Дараа нь шинжилгээний академийн тэргүүн дэд ерөнхийлөгч гэдэг албан тушаал бас 2 сонгуул хийгээд үндсэндээ бол 2016 оноос академийн ерөнхийлөгчөө сонгогдоод ялангуяа санхүү талаасаа бие даасан байдал бол бас сайжирч байгаа юм. Дандаач одоо ингэж доошоо яваад байдаг бол бас үгүй шүү дээ. Энэ талаас нь бол сайн болж ийн гэдэг нь харьцангуй одоо бие даасан хөгжлийн бас нэг шат эхэлж гэнэ үг ингэж бодож байгаа. Ухамсарт амьдралын хаан дээлэнх цаг хугацааг шинжлэх ухааныг судлах, хөгжүүлэх үйлсэд чин үнчээр зориулсан буурал эрдэмтний үйл хэрэг өнөөдөрч энэ салбарынхаа хөгжлийг өөдрөгөр харж залуу эрдэмтэн судлаачдыг араасаа дагуулсаар юм. Их орж үзэл бүтээлч сэтгэхүй хүн хүнээ гэсэн сэтгэл суулгахад бол ямар нэг хэмжээгээр хувь нэмэр орсон байх гэж бас бодож байгаа юм л да. Энэ бол сэтгэл хангалуун байх бас нэг шалтгаан. Хэрэгжилж байгаа юм болгон маань шинжлэх ухаан гэдгийг л шинжлэх ухааны үр дүнд бий болсон гэл хаяа нэг бодчдаг байхад хүн аянда шинжлэх ухааны хүнд итгэдэг болох юм байна. Тэгэхээр улс орныг аль ч үед ямар ч технологийн дэвшлийн цаг байлаа гэсэн энэ залуу дунд ахмад энэ гурван үе нийлж ижил авч явна. Далай лам хүртэл хэлсэн байгаа шүү дээ. Хэр нь болвол мухар сүсгээс илүү хүмүүжлтэй хүн байх нь ач холбогдолтой гэж байгаа юм. Энэ монголчуудын их эвлэрлийн суурь нь айгүй бол одоогийн залуу үе таарах дэрэн шүү. Тийм учраас энүүнд би юм бэлтжил яваарай гэж л та нартаа захимаар байна дээ. Хүн гэдэг хүн шиг л амьдрахгүй бол хүн төрлөختний дайснаас ялгаагүй юм аа гэж үргэлж захих эрдэмтэн энэл чиг шугамаараа хазайлгүйгээр амьдарч химийн хүрээлэнгийн дадлагчаас шинжлэх ухааны академийн ерөнхийлөгч болтол ажиллаж амьдарч орчин цагийн шинжлэх ухааныг хөгжүүлэхэд хов нэмрээ оруулсаар юм. Хамт олондоо нэр хүндтэй хажууд байгаадаа өгөөжтэй төрдөө үнэлүүлж төмөндөө хүндлэгдэх их хөв заяа хаан байх вэ?